Ингээд ягаад маш их таалагдлаа. Тэгээд хамгийн гол нь тэр айку тоглоом, мансан тоглоомнууд айгүйх гоё байсан. Хүмүүсүүдийг хөдөлж чадлаа. Аа тэгээд ерөнхийдөө заавал энэ тийш ангид энэ сургалтыг авах боломжтой юм. Аа боломжтой. За. Ер нь хойштой ч гэсэн ерөнхийдөө жилд нэг удаа ч юм уу эсвэл удирдалт бүр болол олон нэг удирдалт нэг удаа сургалтыг ингээд хүмүүстэй авч явал бас айгүй зүгээр юм. Тий, сургуулийнхаа гоё спорт зална. Харин тий. Гурван анги нийлээд заавал ингээд хүүхдүүд гэлтгөө бас манай багш нар ч гэсэн бас энэ хөгжөөн тоглоомыг сураад эргээд ингээд хүүхдүүдийнхаа чөлөө цагийг зөв боловсон өнгөрөх тал дээр ингээд хана ангидаа энэ тоглоомыг өөрсдөө ингээд хийлгүүлээд энэ бодлоготойгоо хийлгэнэ. Замын 14-р сургуулийнхаа юуны багш тий? Математикийн багш аа. Тэгээ яг 13 чилтэй ажиллаж байгаа. А энэ анги бол минийх 3-р анги. Тэгээ одоо анги дагаад ерөнхийдөө нэг ахлах дунд баг гэж салдаг байхгүй юу? Аа тэгээ баг анги нь бол 5 дахь анги төстэй. Аа тэгээ 6 дахь анги руу болохоор дунд анги руу орж ирж байгаа. Тэгээ дунд анги руу орж ирж байгаа ингээд аваад одоо ингээд 6-аас ингээд 8 төгсөх гэдэг ингээд юм чинь. За энэ ангиг бол 12 төгсгөн. 6-аас насан багшуд ерөнхийдөө сургууль шилжилтэл ихгүй ерөнхийдөө 12 төгсгөн. Аа багшаа таны ажил үйл сайхан амжилт хүсье. Мөн таны энэ бидэрт дэвшүүлж байгаа энэ сайхан санаа оноог энэ хүсэлтийг бас одоо бид нар ажил үйлстэй нэвтрүүлэхийг одоо зорьё. За айгүй гоё сургалт боллоо. Ерөнхийдөө эхлээд аялал гэж болж ирсэн бол би эцэг ихээ бүр төр сургалт гэвчихсэн шүү дээ. Тий, яг үнэ. Айгүй гоё. Тэлч нэг өдрийг ингээ өнгөрөөлөө. Ингээд таадаглаа. Бас та нарын ажил үйлсэл бас амжилт хүсье. Баярлалаа. Наран затрал. За наран хэсэг багш та минь бас сайхан сэтгэлдээ бидэнд ингээд сайхан чөлөөтэй дэлгэрэнгүй танилцсанд бас баярлалаа. За тэгэл сургууль дээр болон манай гүнти отог дээр одоо эргүү уцхийн өрөөл тавья. За